Манай улсад Европ Албаны улсууд болон Америкийн нэгдсэн улс, Япон, Солонгос бүгд найрамдах хятад ард улсаас хүүхдийн тоглоом оруулж ирдгээс дийлэнх хувийг нь урд хуршаас оруулж ирж байна. Хятад улсад үйлдвэрлэгдсэн хүүхдийн тоглоомд Менделеевийн системийн химийн бараг бүхий л элемент агуулагддаг байна. Янз бүрийн хурц өнөр өнгөтэй байдгаас гадна тэдгээрийн будагны бүтцэд хүүхдийн эрүүл мэндэд сүргээр нөлөөлөх химийн хорт үдс ихээр агуулагддаг байна. Химийн төрлөөс зарим тоглоом зөвшөөрөгдөх хэмжээс 40-80 дахин илүү, харшил хөдөлгөх янз бүрийн үнэрийн хэмжээ 2-2.5 дахин илүү. Сонсголт нөлөөлөх төвшин хэвийн хэмжээг давсан байдг нь лабораторийн шинжилгээгээр батлагдсан байна. Будагч бодис гялалзуулагч хүүхдийн өдөнүүдийг ингээд татах зорилттой бол ард тоглооны будагч бодисд ордог энэ тоглоомо байж байгаа бол аюул байхгүй. Тэр тоглоомыг өнгөж тоглоход бол мөн аюулгүй мөртлөө хуур ховхрох үед бол хамаар дамжиж ард тоглоо цусанд орох аюултай. Хоромын найрлага бол нэлээд өндөр орж байгаа. Хором мөн бодо будагч захын арилгын дордог тэгчлээ одоо олон шаргал өнгөтэй хоромын 5 эсвэл 6 эслийн юм орто боцтой үсгдэг байгаа. Иргэдийн дийлэнх хувь нь эрүүл ахуйн мэдлэг мөн хайхрамжгүй байдгаас энэ төрлийн тоглоомыг хүүхэдтэй авч тоглох нь элбэг байдаг. Чанарын шаардлага хангаагүй хятад тоглоомууд хүүхдийн удамшилд сөрөг нөлөө үзүүлж, амьсгалын замын өвчлөлт хүргэх, сонсголт нөлөөлөх, цуснд нөлөөлж элэг бөөрийн үйл ажиллагааг тасалдуулах зэрэг өвчллүүдийг үсгдэг байна. За яг хөө чанарын шаардлага хангахгүй өөрөвлөл ард иргэдийн бас мэдээлэл хэрэглэгчийн мэдээлэлэр бол бас тийм ээ хятад улсад үйлдвэрлсэн тийм хямд үнэтэй тийм зөвшөөрөгдсөн одоо хуванцараар хийгээгүй юм тийм бүтээгдэхүүн бол бас орж ирэх магадaltaй байдаг. Энийг бид нар бол хэл дээрээс одоо хяналтын хуудасаар хянсны дүнгээр бол буцаах одоо арга хэмжээ авдаг. За ер нь бол хяналтын хуудсан цаасны дагуу бол тухайн үйлд бараа бол гарал үүсэн тодорхой, үйлдвэрлэгчийн тодорхой, тэр үйлдвэрийнх нь одоо олон шаардлага хангасан үйлдвэрийн олон улсын шаардлага хангасан үйлдвэрээс одоо импортлогдсон бараа байх шаардлага тавьдаг. Дэлхийд худалдаалагдж байгаа 10 тоглоомын 8 нь хятад үйлдвэрлэгдсэн байдаг байна. Гэхдээ хятад улсад үйлдвэрлэгдсэн бүх тоглоом муу тоглоом биш юм байна. Америкийн нэгдсэн улс болон Европ Албаны улс орнуудад хятадын Tiny Love, Fisher Price, Gulliver зэрэг компаниуд брэнд болж чаджээ. Орос Албаны улсын хүүхдийн тоглоомын зах зээлийн 3/2-ыг хятад улс дангаараа хангаж байна. Хамгийн гол нь Орос Албаны улс бүгд найрамдах хятад ард улсад өөрийн улсын соёл, уламжлал онцлогийг хадгалсан зөвлөлтийн хүүхэлдэйн кинонууд, үлгэрийн баатруудыг харуулсан чанар стандартын шаардлага хангасан тоглоом оруулахыг хуулиараа зөвшөөрсөн байдаг. За үзэгчдээ тэгэхээр энэ хүүхдийн тоглоом гар утас байна. За энэ хүүхдийн дээр бол одоо тгээс 3 настай хүүхдэд хориглоно гэсэн юм заалт байгаа. За гэхдээ хүмүүс бол хүүхдтэй бол бага насны хүүхдэд бол энэ хүү тоглоом утасыг бол авч ашиглуулах ийм тохиолдол бол маш их байдаг. А энд бол маш жижигхэн юм зай байгаа. За одоо задлаа тарай бүгдээрээ. За энэ зайг бол мэдээж хийгээд энэ дуур хагаад гэхдээ энэхүү зайг бол хүүхэд маань онгоолгоод залгих юм одоо маглал эрсдэл бол маш өндөр байгаа. Хэрвээ та хүүхдтэй тоглоом худалдаа авбал эхлээд үнэртэх, хит хурц үнэртэй бол худалдаа авахаас татгалзах, хуруугаараа үржүүцэх, хэрэг будаг нь хуулахч байвал татгалзах, зөөлөн тоглоомны материалын чанар орцыг анхаарах, хурц ирмэг үзүүртэй эсэх, насны ангиллыг харах, тухайн бүтээгдэхүүний чанар гарал үүслийн бичгийг заавал үзхийг анхааруулж байна.